За, юу байцгаана манайхаан, би Super Bear Adventures дээр ямар skin авсан гэж бодож байна. Энэ миний хамгийн миний хийсэн skin. Энэ нөгөө нэг анхных нь биш, хоёр дахь нь. За, одоо би анхных нь оруулъя. За, ингээд оруулангуут та нар мэдэхгүй байх магадлалтай. Та нар бас заагаад өгчих. Ингэнгүүтлээ Super Bear Adventures руугаа ороод энэ дээр минус дарж байгаад A дээр нь дараад A skin маань өстой гоё болсон. Та нар маань хараар артаа A skin ийм болчихсон штэ манайхаан. Гоё. Би бүр тэгээд эдрийг бүр аймар удаан авчиж болсон. Эд нар бүр хамгийн ховрууд нь бүгдээрээ. Юу аймар уу? Тэгвэл одоо бүгдээрээ хамтдаа энийг янзлъя за юу. Та бүгдээрээ хамтдаа ийм хамгийн янзлаагүй байгааг энэ хамтдаа янзлаад тэгээд хэр гоё болсон бол үзэцгээе. За, би одоо та нартай сайхан янзлж. Эхэнд нь бол chest farm. Гэхдээ одоо би энэ дээрээ ганц хүүхэд аварч иж тэгэхгүй бол болохгүй. Энэ C дээр ороод за манайхан одоо бүр өстой хамгийн гоё хэсэг нь тэр та ийм хэсэг ийм байдаг. Энэ та нар мэдэх л ах та, зарим нь мэдэж, зарим нь мэдэхгүй. Ингээд баавгайнууд харагдаад тэгээд энэ баавгай гарч ирдэг. Эдрийг аварна. Одоо хүүхэд аварна. Яа, хүүхэд чичтэй. Бамбарш аварна. Энийг цохоос цохооч. Бас ингэчиж болдог шүү. Энэ нь бүр хамгийн аймар өндөр үсэрдэг юм. B V B A ингээд явж байхдаа ингэх хэрэгтэй. B A тийм байгаас манайх аймар өндөр. Та нар бас яаж нөө нэг юу руу back room руу ордгийг ингээ асууж масуугаад байвал би хариулна шүү. Асуугаагүй байхад нь хийдэг чинь шал тэнэг үстэй. За, одоо газ ороод би хамгийн амархан хүүхдээ аварч за юу. За, одоо би газ ороод ганц хүүхдээ гээл аварчаад ирээ за юу манайхаан. Та нар түр төвчж байгаарай. Мэднэ, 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 мэднэ. No, no. Яс, та сая өстө муухай унлаа да. Ээ. Чаваасаа. Яа, унасан. Ла, чүп. Чүп. Гүгэд гүгэд. Чүп. Чи ана. Та нар ингээд гарчиж болно штэ гэж бодож болдгоо юм лээ би нэг бүр байнгын тоглодог болохоор би бүгд ингэж мэдж байгаа. Энэ бол хамгийн амархан хүүхэд. Зарим хүмүүс гэхдээ энийг аврах гээд аймар хэцүү гэдэг юм лээ. Энэ чинь аймар амархан нь байхгүй. Ингэж чаддаггүй хүмүүс заримдаа ойлгох юм уу? За, одоо бөөнөрөө яаж үхэх вэ гэхлээр би танаас гоё үхэл зааж өгье.. Тоглохоо болиод тэгээд үхгүй гарч ажил тэнэг байгаа заа ил ингээд орчих заяа. Ингээл үуч. За жоохон тэгчих. Ингээд удахгүй басаал эхэлсэн заяа. Бама бача бама бама чата. За ингээд нэг юм ассан. Хоёр тав ассан. Хамгийн сүүлчээ. За, game over гэж амлахгүй. Хэлсэн шүү дээ, нөгөө өмнө бичлэгээд дээр ингээд юу яанаа би ингээд яаж hack хийгээд байгаагаа та нартаа зааж өгнө. Гэхдээ 1000 like sub хийвэл гэж хэлсэн. Тийм болохоор танд маш сайн. Да ингээд энэ доор ингээд аймар олон байгаа. Энүүгээр ингээд мөнгө авдаг. За, маргааш болохоор бөөнөрөө Steal a Brainrot-ын бичлэг ахтайгаа хамт хийнэ. Гэхдээ Pirates server биш шүү манайхан. Манайх маргааш миний base-ийг хамгаалаад өгөө гинэ. Яагаад гэвэл та нар мэднэ шүү дээ. Миний base хоёр secret байгаа. Одоо энэ chest-ээ ингээд farm-лаад байна бөөнөрөө. Үе. Чиний зэгцэлж. Лазер ирэхтэйсэн. Одоо бөөнөрөө аймар унагах та бэлтгээ. За, би түр бичлэгээ зогсоогоод аймар өмнөхөрөө заагаад нийлээ. За, хэрэгтэй нь одоо бараг л цуглуулчих шиг боллоо шүү манайхаа. За, одоо би гал skin ээ солилоо. Та нар надад skin ий skin болмоор байна уу? За, эхлээд энийгээ зүүгээд энэ хэсэг бол боллоо. Бараг ясаа харын зүүгээд за арын ясны хар бол болчихсон. Гарандаа бокс юм бэлээгээ зүүгээд бокс юм бэлээ гэж л. За, манайхан одоо хамгийн хэрэгтэй юу гэж шүү. Пикнэ болоод тэгснэ. Одоо энэ шувуу руугаа ороод бүүм. За, манайхан одоо хараарай миний skin ийг иймэрхүү гоё болсон уу? За, манайхан дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.